Олон улсын Ахмадын өдрийг өгтөн Булган аймагт олон бүтээлч ажил зохион байгуулж байгаагийн нэг нь эрүүл амьдрал идэвхтэй хөдөлгөөн явгаа аялал байлаа. Тус аяллыг аймгийн төв цогт тунтайж энэ талбайгаас эхлүүлэн Хатанбаатар Магсаржувын дуулахт буухан Бурхан багшийн энергийн цэцэрлэгт хүрээлэн хүртэл зохион байгуулсан байна. Эрүүл амьдрал идэвхтэй хөдөлгөөн явгаа аялалд төрийн бус байгууллагын харьяаны болон харьяалалгүй ахмадуудыг Булган сумын багуудаас оролцуулан 200 орчим ахмадыг хамруулан зохион байгууллаа. Явгаа аяллын хүрээнд ахмадуудын нас биеийн онцлог тохируулан 3 уралдаан тэмцээнийг явуулсан байна. Хуруудах, буйхаа, сагсан бөмбөг шидэлтийн тэмцээний нийлбэр дүнгээр Булган сумын 4-р багийн ахмадууд тэргүүлж удаах байруудад Булган хангаан мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв 1-р бүрэн дунд сургуулийн баг орсон байна. Жил бүрийн ахмадын баяраас энэ удаагийн ахмадын баярыг онцлог болж байсныг ахмадууд хэлж байна. Энэ жилийн баяр бол сайхан болж байна. Сэтгэл маш их халамжтай байна. Тэгээ ах нь бол яг тэтгэр дараад нэг 8 жил болсон. Энэ жилийн ахмадын баярт би бас оролцож явдаг. Тэгэхдээ энэ жилийн баяр бол урдурдаагаас илүү аятайхан сайхан боллоо гэж ингэж бодож байна. Сэвэр агаарт үнэхээр нэг сэтгэл төрсэн сайхан өөрснөө тааваараа нэг аятайхан байна л гэж. За одоо тэгээд би ч татвар хамгийн сүүл татварт ажиллаж байгаа татвараас гарсан болохоор татварынхаа ажилчдад ажлын амжилт хүсье. Тэгээд татвараас гарсан ахмадуудаа нийт аймгийнхаа ахмадуудад одоо баярын мэнд хүргэе. За модны үйлдвэрт бас 20 гаруй жил ажилласан байгаа. Тэгээд модны үйлдвэрийн ахмадуудад бас баярын мэнд хүргэе да энэ дашрууд. Их сайхан бүх ахмадуудаа хамруулад маш сайхан зохион байгууллаа. Энэ ахмадын баяр бол бидний сэтгэл өндөр байна. Бүх ахмадууд баг нийт уралдаан тэмцээнд орж их амжилттай явагдаж байна. За нийт ахмадуудаа хандаад ахмадын баярын мэнд хүргье. За баярлалаа. За энэ Монгол улсад ахмадынхаа баярыг тэмдэглээд бас олон жил болж байна. За монголчууд бол ахмадынхаа баярыг тэмдэглэнэ гэдэг чинь бол одоо энэ олон баяр наадмуудаас хамгийн одоо 1 номерын баяр нь бол ахмадуудын баяр байдаг юм аа. Ахмад хүн гэдэг бол одоо үе үеийн одоо нийгэм үе үеийн одоо залгамж халааг авч явсан улс нийгэмд одоо их олон жил хөдөлмөрсөн туршлагатай юм улсад байдаг. Тэгээ одоо ингээд өнөөдөр Булган аймгийн ахмадуудын дунд уралдаан тэмцээн зохион байгуулж байгаад ахмад багш би одоо их баяртай байна. За ер нь бол ингээд ахмадууд маань цаашаа өөр хүүхдүүдтэйгээ одоо байн харагдаж одоо улс их оронд хөдөлмөрлж байгаа өөр хүүхдүүдэд одоо сургамж та одоо үгүй хайрлж явах болтугай л гэж яриад дөө. Гэсэн ийм сайхан зохиосонд бол бүх ахмадууд их баяртай гоё энэ өдрийн энэ салхинд өстөжхөн дахиад нэг хэдэн насл нэмлээ. Эмээ одоо 80 өгч जैन одоо бас тэмцээнд ороод энэ манай хамт олон эмнэлгийн хамт олон мундаг байна гэж энэ тэгэхээр мундаг байх л гэж их хөөрч байгаа шүү дээ. Тэ одоо 30 гаруй жил ажиллаад эрүүл мэндийн тэргүүн аваад эмээ их баяртай. Тэгээс бас эрүүл мэндийн энэ монголчууд булганыхан одоо хөдөлмөрчид бас эмээ их гоё явахсан энэ залуучууд үлгэр жишээч явахсан гэж бодоод бас авьяаслаг Монголд ороод бас эмнэлэг Монголынхан энэ бүх ард түмнийг төлөөлж эмээ ороод ирсээ тэгээ удахгүй гарах байх. За баярлалаа танд. За миний хүүхдүүд өстой нэг өстой Монголынхан энэ сайхан газар широн дээр өстой нэг бүх юмаа сайхан хайрлж одоо олон түмэндээ эвтэй найртай бүх юмд итгэвтэй өстой нэг дандаа ингэ нэмсгэлж бүх юмд их цоглог байж эмээшгээ 80 наслаарэ гэж өрөө. Да миний ахмадууд ёстой гоё шүү, цоглог шүү. Сайхан хүүхнүүд шүү, сайхан харчууд шүү. Миний харчуул хүүхнүүд ёстой залуу шүү, залуу хэвээр байна шүү гэж эмээ нь одоо 80 хүрч байгаа дулумсрыг чинь өрөөё. Энэ жилийн Ахмадын баярыг өгтөн Булган аймаг ахмадуудын дунд урлаг спорт явгаа аялал гээд олон арга хэмжээг зохион байгуулж байна. Мөн цаашид аймгийн хэмжээнд ахмадын талаар баримтлан ажиллах бодлогын талаар аймгийн засаг даргын орлогч инхүү ярьлаа. За юуны өмнөөс нийт ахмадуудтай бас Ахмадын баярын одоо мэндийг өргөнд хэвшүүлье. Энэ жилийн одоо олон улсын Ахмадын өдрийг тохиолдуулан Булган аймгийн хэмжээнд бас нэлээдгүй олон ажлуудыг бас төлөвлөсөн байгаа. За түүнийг одоо бас тодорхой ажлын хэсэг бүрэлдэхүүн сумд бас
дор өрнөө одоо хариуцсан гэдэг зохион байгуулж байна. За ахмадуудад бас гэрээр нь явж үйлчлэгээ үзүүлэх ганц үе асар сам аргалзах одоо өр хүүхдэд цөөтэй хүмүүстээс байгууллагууд хүндэтгэл үзүүлэх ахмад волейболчдын тэмцээн зохион байгуулах ахмадуудын дунд бас дуун цэнгүү одоо урлагийн арга хэмжээ зохион байгуулах за мөн одоо энэ эрүүл идэвхтэй хөдөлгөөн гэсэн юм сэдвийн дээр өнөөдрийн одоо энэ хээрийн арга хэмжээ зохион байгуулагдаж байна гэдэг энэ жилийн одоо Ахмадын баярыг бас арай өөр хэлбэрээр хийхийг бас ажлын хэсгийнхэн бас санаачилж гаргаж тавьсан. Тэгээд энэ хүрээндээ бас энэ ажил зохион байгуулагдаж байна. Ахмадуудтай бас уулзж байхад энэ жилийн арга хэмжээний энэ явган аялал хөдөөхээр болж байгаа энэ арга хэмжээнд бол бас сэтгэл дүүрэн байна. Боломжтой байна. Бид нэр бас баярлж гэнэ гэсэн юм илэрхийл санааг бас илэрхийлж байна. Тэгээд нийт Ахмадуудтай бас хамгийн сайхан мөхөнийг хүсье өрөөё. За энэ засаг даргын мөрийн хөтөлбөрт бас ахмадуудыг халамжлах, хамгаалах, тэднийг бас нийгмийн ажил төрийн одоо бодлого шийдвэрийг гаргахад одоо бас нэлээд бас оролцоог нь бас нэмэн ойлгоё гэсэн санаанууд бас нэлээд туссан байгаа. За ахмадын одоо амралт цовлыг бас үргэлжлүүлэх, тэнд амрагчдын тоог нэмэгдүүлэх, ахмадд үзүүлэх одоо тэр хойч үеийнхний халамжийг нэмэгдүүлэх гэх. За мөн одоо энэ ахмадуудынхаа ажлын дадлаг туршлагыг бас төрийн ажилд төрийн албанд бас шингээж тэдний үг саналыг одоо бас тусгаж мөрдөж ингэж ажиллахыг одоо бас мөрийн хөтөлбөрт бас нэлээдгүй байдлаар туссан байгаа. Тэгээд ер нь ахмадууд өнөө цагийн одоо бидний сайхан бүхэн одоо энэ ахмадуудын одоо ажил хөдөлмөрийн сэтгэл санааны оюуны одоо тусгалаа үр дүн гэж харж байгаа. Тэгээд энэ хүмүүс маань нутудаа насалж бидэндээ одоо он удаан өмгдөх шиг болж яваасай л гэж ингэж бодож харж байгаа да. Цаашид ахмадуудад чиглэсэн арга хэмжээг жил бүр шинэлэг маягаар зохион байгуулж байхыг ахмадууд хүсэж байсан юм. 1 2 3 за. Цаг за.